Дизелийн унтны усыг 7 их үүсвэрээс олборлон хэрэглэгчдийн унд ахуйн шаардлага хангасаар усаар хангадаг. За саарл усыг дахин цэвэршүүлж хэрэглээнд ашигласаар усны нөөцийг хамгаалах давуу талтай болох юм а. За энэ хүрээнд саарл усыг цэвэршүүлэн ашиглан үүлдэр барих төсөл эхлүүлсэн байна. Хоногт дунджаар 145-аас 155 мянган метр куб усыг нийслэлчүүдийн унтны усанд хэрэглэдэг юм. За олборлсон усны 17% үйлдвэр аж ахуй нэгж, 5% сургууль цэцэрлэг, 77% айлуурхийн унтны усанд хэрэглэдэг. За төвцөвлөх байгууламжаас гарч байгаа усыг байгальд шууд нийлүүлдэг. За тэгвэл тус байгууламжаас гарч байгаа саарл усыг дахин ашиглах боломжийг нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Одоо бид нийслэлийн аж ахуй нэгжүүд байгууллагад иргэд саарл усыг хэрглэж болох олон салбарт цэвэр усыг хэрэглэх жишээлбэл одоо машин угаалгын газрууд байна тий. Наацх нь одоо бас бохирын хэрэглэнүүд байна. Бүгднийг л цэвэр усаар хэрэглэе да. Тэгээ энийг бид нэгдүгээр бууруулах саарлс хэрэглэдэг болох. Хоёрдугаар сахилгын станцууд хэрэглэж байгаа усыг саарлсаар одоо орлуулж хэрэглэх гэдэг энэ том асуудлуудыг энэ төсөл шийдвэрлэж байгаа. Үүнтэй холбоотой нийслэл хэд хэдэн томоохон үүрэг хүлээж байгаагийн хүлээж байгаа. Үүний нэг нь бол жишээлээд энэ ус өгөөдөрт газартай холбоотой зарим нэг санхүүгийн бэрхшээлтэй холбоотой асуудлууд бий. За усны үн тарифыг тэ холбоотой өөрөөр хэлбэл усны одоо үнээс хүлээж байгаа алдагдлыг бууруулах чиглэлийн байгаа. Төв цэвэрлэх байгууламжаас гарч байгаа усыг буцааж ашиглах. Шууд одоо төв цэвэрлэх байгууламжаас одоо бол гарч байгаа усыг бол бид нар байгальд нийлүүлж байгаа тий. Тодорхой хэмжээг нь стандарт нийцүүлээд энэ 3-4-р одоо станцуудын турбин өгөх. Энэ турбинд өгснөөр юу гэдэгээр манай усны нөөцийг өндөр одоо энэ өдөр тутмын одоо тээц 3-4-т одоо ашиглаж байгаа цэвэр усны нөөцийг одоо бид бүхэн бол нөөцийг одоо бий болгох гэдэг үднээс буцаагаад гарсан саарл усыг одоо бид бүхэн ашиглах үднээс бол энэ төслийн одоо цар хүрээ бол явж байгаа. За саарл усыг барилга, усалгаа, за автомашины угаалга зэрэг газруудад ашиглах боломж нэмэгдэж, цэвэр усны нөөц хангах боломж бүрдэнэ гэж үзэж байгаа юм.